Сайн байцгаана уу, дуучин Чойжогийн чамд үлдээ дууны үг хэллэлийн хичээлийг үзүүлье. За энэ дуунд 8 аккордыг ашиглаж байгаа. Эхнийх нь фа мажор. Тэгээд ми минорын севт. Ингэж орно. Дараа нь ми минор. Тэгээд ля минор. Хоро нэмээд ре минор. Тэгээд соль мажор. До мажор. За тэгээд си бемоль гэдэг аккорд энд барьж байгаа. Нэгдүгээр ладан дээр хуруу бүтэн тавьж болно. Эсвэл 1 2 дугаар утсыг дарж болно. Ингэж дарсан ч болно. Алиугаар нь ч дарсан болно. За энэ дуунд ашиглах цохилтоо нь доошо, доошо, дээшээ, дээшээ, доошо, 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 дээшээ. Тоонд үзүүлэх юм бол 1 и 2 и 3 и 4 и 1 и 2 и 3 и 4 и. За энэ цохилтыг ашиглана. За нэг аккорд дээр нэг бүтэн цохилт хийгээд явхад ерөөдөө таарна. Бадгийн хамгийн сүүлийн аккордыг 2 удаа бүтэн цохилт хийгээд дуусгах гэд болно. Тэгээд тахилт руугаа орно. За бусдын дээр нь бол дандаа нэг бүтэн цохилт хийх нь байна. За жишээлбэл фа мажороос эхэлж байна. Цохилт хийлээ, дараагийн аккордоо байрлаа. Дараагийн аккордоо байрлаа. За ийм маягаар тоглох нь байна. Жишээ олгоод хэдүүлээ дуулж үзцгээе. Дурсамжаа битсэн дэвтрээ. Тахилт руугаа орохоор нэг мөрөнд 4 аккорд байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл эхний 2 аккорд болон сүүлийн 2 аккорд дээр цохилтуудаа хувааж тоглоно. За цохилтоо багтаа доошоо 2 цогтгоо хийгээд дээшээ цогтгоос эхлээд дараагийн аккордоо барьчин. Тэгээд ийм болно гэсэн үг. Тэгэхээр фа дээр доошоо цохлоосоо тэгээд ми минороо байрлаа. Доошоо цохлоо ля минороо байрлаа. Гэх маягаар солино гэсэн үг. За дахиад хэсгээ яваад үзье. Хөрсөө гэдээ дууссан. За ингээд 2 дахь бадаг тахилтгээ явуулчихна. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Асууж тодруулах зөвлөх юм сэтгэл хэсэгт бичээд үлдээгээрэй. Бас subscribe гэсэн товчон дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартва. Баярлалаа, баяртай.